За guys, за hello, hello guys. Тэгээ өнөөдрийн бичлэгээр guys Atomic авна guys, Atomic. Тэгээд F-ийн авна бас давхар. Одоо тэгээд enjoy your video. Тэгээ өнөөдөр манай найз надад туслана. Prime гэдэг нэртэй. Одоо баг арал дээр байгаах. А энэ farm дж чинь. За за. Тэгээ item уудын цуглуулчаад guys тэгээд харуулнаа тарт. За, боосон төрчлөө. За guys, тэгээд найзаасаа нэг юм материал авлаа guys. Тэгээд зарим материалуудын цуглуулчаад тэгээд эргээд уулзсан guys. Bye. За ёо guys. За тэгээд сая AFK лжсэн, жоохон туслаа хийсэн чинь манай нэг хүн надад яа гинэ. Энэ atomic авахд туслана гинэ guys. За guys, тэгээд энтэй хэсэг boss авлаа, тэгээд item ууд хэр цугласны дараа guys харуулцгаая гэсэн. Йоо guys, эцэст нь guys нэг хоёрыг унгаалаа, нэг найзаас нөгөө drop 2x drop болохоор нөгөө арай гэж авлаа. За тэгээд одоо удахгүй atomic дахиад нэг жоо хэд одоо boss төрүүлдэг нөгөө юу тутнаа abuse тэрнээс одоо farm тнаа guys. За guys, тэгээд удахгүй одоо atomic-ийн showcase одоо энэ бичлэгэн дээр, за удахгүй guys. Төрүүлээ нөө. Йоо guys, энэ залуу надад туслаж нэг Shadow Dungeon-аас нэг хэдэн SS дуттай байсан. Тэгээд эндээс худалдаж аваад надад тусалж guys. Тэгээд яалаа guys. Shadow авсан. Shadow. Сая race roll энэ найзаас нэг хэдийг аваад тэгээд нэг за Shadow авсан. Тэгээд одоо Shadow нь одоо нэг иймэрхүү юм байна да. Нэг иймэрхүү. Нүдтэй болчтой юм шиг сардаа. За. Йоо guys, за guys. Boss оо тэгээ farm д чинь ингээд зоо тэгээд ингээд одоо title нь унсан дутцаа одоо харуулъя. Title нь дутцсан. Одоо ингээд 144 болсноос одоо 150 50 150 болж нэг title авах бол одоо энэ 6 алчаад тэгээд guys уулзцаа хийсэн. За guys, бисээ бичгээ орчаа гэсэн. Санаас grind 100 хэдээр чингээр аваад тэгээд энэ title нь энэ байна. За тэгээд одоо abuse энийг farm ж ингэс, тэгээ энийг farm чаа уулзцгаая. За ёо guys, за тэгээд нэг сэр нэг Tonight гэдэг нөгөө ах байж тээ, эндээс мөнгө төлөөд нэг 550 гэдэг авчлаа guys. За тэгээд эцэст нь Atomic авлаа. Йоо Монгол заанаа. Ёо Atomic. За одоо showcase guys, showcase. This is my almighty power. I am atomic.